Muhammad Haykal Danish. Манайдас энэ шившээ баг энэ зөвцөө. Талбайгаас сайн уучлаарай энэ төвийн агс дээр өөрчлөлтийг хийсэн одоо. Орон дээр өөр нөлөөтэй байх тухай хараа да. Зя даавар дамжуулт муу дамжуулт байлаа. За алдаа байхгүй байсан. Ямар гоё такл вэ. Ашигтай байрлалд үргэлжлүүлсэн дээ. Урагшаа оролдуулсан. Адам Фархан. Зя Фархан төрөө гарцсан шүү. Өөрөө зөвхөн явуулсан. Адам Фархан доноор цаг 2-1 болголоо. Зя солонгосын баг ингээд дэн хэсэгт эхнийхээ голыг хаалхандаа алдаж байна. Эхний хоёр тоглолтонд хаалгаа хураа мачсан байсан. Гоё гол байлаа. За энэ бүмгэслэлт яг нотхоны эхлэлэг тавьчлаа да. Зя тэгээ сэтгэлгээ нүдэн онлоо. 8 дугаар та Мухаммед Хайкал Даниш голын дамжуултыг өглөө. Манайд бол сэнгэ шигээр баг ингээд. Зя тэгээ сэтгэлгээ гоё.